Сайн байцгаана хүүхдүүд ээ. Хүүхд 1-р хүүхдийн хөтөлбөр маань хэлж байна. Хөтлөгч Ирмүн Заяа байна. Хөтлөгч Ингүн Мат байна. Өнөөдөр та бүхэндээ олон сонирхолтой мэдээллийг хүргэх болно. Ингүнэ, чи Нарны аймаг гэж сонсож байсан уу? Тийм ээ, сонсож байсан. Танай анги дээр зааж байсан уу? Манай анги дээр зааж байсан. Тэгвэл мэдсэн зүйлээсээ хуваалцаж Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Би нар байна. Би маш том хэмжээтэй алт бөмбөлөг. Би байгаа учраас л дэлхий гэгээтэй саруулхан болж өдр болдог. Харин намайг бод гэдэг. Би нартай хамгийн ойрхон байдаг нь. Би төмөр бөмбөлөг. Надад ямар ч дагуул байдаггүй. Би бол сугар. Би дэлхийдээ адил хэмжээтэй. Бусдад гаргаас хамгийн халуун нь бас удаан иргдэг. Надад ч адилхан дагуул байдаггүй. Хүүхдүүдээ, намайг дэлхий гэдэг. Над дээр л зөвхөн амьдрал байдаг. Надад газар болон маш олон далай байдаг. Би нэг дагуултай түүнийг сар гэдэг. Харин намайг ангараг гэдэг. Миний гадаргуу улаан чулуулгаас тогтдог учраас би улаан өнгөтэй харагддаг. Нарны аймагуудаас хамгийн өндөр уулс надад байдаг. Хүүхдүүдээ, би бол бархас байд. Би маш том гариг бөгөөд хамгийн удаан иргэдэг. Намайг 16 дагуул дагдаг. Би бол санжир гариг. Хэмжээгээрээ 2-т ордог. Би бусдаас онцлог хүйтэн бүслүүртэй. Намайг 17 дагуул тойрон иргэдэг. Харин би бол тэнгэрийн ван байна. Би маш хүйтэн хий гариг. Нарны аймгийн хамгийн хүйтэн. Намайг харин 15 дагуул тойрон иргэдэг. Би бол далай ван. Хүйтнэрээ 2-т ордог хийн том гариг. Би нарнаас хамгийн хол оршдог. Намайг 2 дагуул тойрон иргэдэг. Над дээр маш их шуург шуурч байдаг. Тийм ээ. Бид бүхэн бүгдээрээ нарны аймаг мөн. Ингүнэ, чамд энэ 8 гарагаас аль нь таалагдсан бэ? Надаа бол санжир гариг таалагдсан. Учир нь түүний бүслөөр миний сонирхлыг маш их татсан. Үслэн ч гэсэн түүнийг хүрээлэх чулуун хэлтэрхий болон мөснүүд хоорондоо нийлээд ийм бүслөөр шиг харагддгийм байлээ. Ингээд та бүхэнд эрүүл мэндийн булганг танилцуулж байна. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Намайг Үслэн гэдэг. Энэ бол анатомийн вирус. Энэ вирус бидний амьд үснэс бидтэй ханаад үрдэг. Ханаад үрхээд толгоо өвдөх, халуурах, нус гойжох, хэрэг шинж тэмдэг илэрдэг. Тиймээс хүүхдүүд та нар ханаад үрсгүй тул гараа байнга угааж, дулаа ховцоож, халуу хоолцоо идэж ууж, аав ээж машиныхаа өвөг сайн хараарай найзуудаа. Тэгвэл найзуудаа начин ханаад үрсгүй шүү. Хэрэгтэй мэдээлэл өгсөн Ирмүн Заяадаа баярлалаа. Би ойр татлын ханаад үрсэн найзуудаа энэ зөвлөгөөг зааж өгнө. Ирмүнэ, чи хамгийн сүүлд хизээ дасгал хөдөлгөөн хийсэн бэ? Би хэд хоног өмнө дасгал хөдөлгөөн гэртээ хийсэн. Хүүхдүүдээ, ингээд дасгал хөдөлгөөний бүлэг маань эхэлж байна. Багшийнхаа зааж өгөх дасгалыг дөрөөд хийцгээе. Хүүхдүүдээ, та бүхэн ч дагаад тэгээрэй. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Багшийнхаа дагаад дасгалаа хийгээрэй. Thank you.
хүүхдүүд багшигаа дагаад ямар мундаг дасгалаа хийж байна вэ? Би ч гэсэн шинэ дасгал сурлаа. Өдөр болгон хийнэ. Нэтэ та бүхэн дасгал хөдөлгөөнөө өдөр болгон хийж байгаарэ. Ингээд хөтэлж бол маань хэлж байна. Ингээд би ийм хөөрхөн дэгдээгээ хийсэн. Би багшаараа заалгаад ээжтэй Мартин 8-нд билгэлсэн. Ээж маань их баярласан. Тэгвэл энэ дэгдээхийг яаж хийснийг хүүхдүүдэд зааж өгөх үү? Хүүхдүүдэд дэлгэцэн анхаарлаа хандуулаарэ. Сайн бацхан хүүхдүүдээ. Цаасан уулбарын багш Балар Эрдэн байна. Багш өнөөдөр ямар бүтээл хийх вэ? За, цаашлаа өнөөдөр харин ямар бүтээл хийх вэ? Өнгөрсөн удаа бит хоёр ийм хөөрхөн охин хийсэн байгаа тийм ээ. Дараагийнхан бүтээл юу байгаа юм бэ үзье. Та хоёлаа. Нэг хараач хөөрхөн дэгдээ хийх үү? За, тэхүү. За, өнөөдөр Ермөний бит хоёр маань дэгдээ хийхээр боллоо. Дэгдээхээ маань шар өнгөтэй учраас Ермөний маань шар өнгийн цаа сонгож авсан байна тийм ээ. За, хоёланд нь дэгдээ хийхин тул 2-2 өнгийн цаас 2-2 ширхэг өнгийн цаас өөр юу хийх болох юм бол өнөө охоо. Өөр. Нүдийн зурхын тулд бид нарт харандаа яг зөв. Дараа нь нийлүүлж наахын тулд бид хоёр цав. Цав яг зөв. Тэгээд хөлийг хийхэд өөр улаан өнгийн бас цаас ашиглаж болох нь байна. Хайж хэрглэж болох нь байна тийм ээ. За тэгээд. Хайлаа тэгвэл дэгдээ хийгээ хийж эхлэе. За эхлээд биеийг хийхэд тул цаасаа гурвалжилж бариад үзүүрийн нуглаад гурвалж нь нуглаарай. Оо яг зөв. Манай Ермөний маш сайн их юм аа. За дараа нь болохоро голд нь арай хөрөхгүйгээр нуглаарай. Энэ бол дэгдээ хийхнийхээ далавчийг хийж байгаа байлаа. За нөгөө тал нь бас адилхан. Жохон том хийх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ маань дэгдээхний маань далавч байхгүй юу? Цаа. Ингээл дэгдээхний маань бие нь бэлэн болчлаа. Амархан байна уу? Ястаа амархан байна те. За одоо хоёлаа дэгдээхнийхээ толгойг хий. Нөгөө өнгийн цаасаа аваад энэ удаа болохоор хоёр үзүүрийг нь нийлүүлээд дөрвөлч нь нуглаараа тэгшинцэг толгойг. За дахиад хажуу тиш нь харуулад дахиад ч нуглаад дөрвөлжин болгоно. За харин ингэснийхээ дараа ийм хоёр салаа болоод байгаас миний охин. Тийм байна уу? За тэгвэл нэгийг нь дотогш нь нуглаад өгчий. Жижигхэн. Яагаад ингэж нугалж байгаа вэ гэхээр дэгдээхнийхээ хушууг хийж байгаа байхгүй юу? Тийм байна. Хөрх амттай алчлаа, хушуутай алчлаа тий. За тэгээд дэгдээхнийхээ толгойг гаргаж өгөхийн тулд үлтэгдэл өнцгүүдээ дотор талын буюу цааш нь нуглаад өгчээ. Хэрвээ бид нар энэнийг жижигэн нуглавал дэгдээхээ маань жижигэн толгойтой, том толгойтой, жижигэн нуглах юм бол том толгойтой, том нуглавал жижигэн толгойтой дэгдээхээ болно шүү. За эргүүлээд үзтээ. За, одоо өөр юу дутуу гэж бодож байна? Толгой маань ингээд бэлэн болчлоо. Өөр юу хийж хөө хайлаа? Дэгдээхээ маань энэ хорвоо дэлхийг харахын тулд юу ирэхтэй вэ? Нүд. Оо, яг зөв. Хайлаа төгөл дэгдээхэндээ нүд хийж үгээ те. Бас амьсгалахын тулд юу ирэхтэй юм болоо? Хамар хэрэгтэй тий. Тэгвэл хоёлаа дэгдээхнийхээ толгойг хийгээд дэгдээхнийхээ багшны энэ хойдлыг наачлаа. Яагаад гэхээр энэ нь ингээд сөрүүлцэд байх юм бол дэгдээхэн маань жоохон сонин харагдаад байх учраас миний охин бас наачих. За тэгээ багш нь хар өнгийн харандаа аваад дэгдээхэндээ хоёр хөөрхөн хамар хийгээд өгчий. Тэгээд бас нүд зурч өгнө. Нүдийг яаж зурсан байж болно тийм ээ? Өөрхөө дуртагаараа зураарай минь яг. За тэгээд биетэйгээ холбож үгье. Дэгдээхнийхээ толгойг
Хэрвээ дэгдэх юм аа дээшээс чагаа гэвэл ингэж нааж өгөөд магадгүй найзтайгаа юм яриад хажуу тишээ харж байгаа гэж бодвол хажуу тишээгээ нааж болно. Багш нь дээшээс чагаа нисж байгаа дэгдэхээ хэлхийн тулд дээш нь харуулаад наачлаа. За, Ирмүнээ бит хоёрын дэгдэх юм аа бэлэн болчлаа. Ирмүнээ дэгдэх хийхэд хэцүү байсан уу? Жохон л жохон амархан тийсэн. Амархан байсан уу? Амархан байсан гэж шүү дээ. Хүүхдүүдээ та нар ч бас гэртээ дэгдэх хийгээрэй заяа. Ирмүнээ хоёлаасаа энэ дэгдэхийг юугаар хийсэн бэ? Шар өнгийн цаасаар. Тэгвэл хоёрхан ширхэг өнгийн цаас байхад ийм хөөрхөн дэгдэх бас өөр олон бүтээл хийж болох нэ тийм ээ? Тийм. Хүүхдүүдээ дэгдэх үнэхээр сонирхолтой бас амархан байлаа. Та нар тийхэд амархан байсан уу? Эн гоё дэгдэх хийж өгсөн багштай баярлалаа. Бид хоёртай хамт дэгдэх хийсэн хүүхдүүдэд баярлалаа. Баяртай. Баяртай. Таних хүүгийн үлгэр. Эртээ үрдийн цагт ус тос ялгадгүй ухаамуутай хүү байж гинэ. Айл хотлоох нь хүүгийн ухаамуутайг амбулаалдан шоолж ярилцдаг байж. Залхуу хоргон дэмсэн таних хүү даанч нэг олигтой амтарч чаддгүй байж дээ. Тэгээд нэг өдөр хүү бодож гинэ. Гуул самтан сайхан амьдраад байхад үнхээгүй биел ингэж явах юм да. Өдий хүртэл өөдтэй олигтой амьдрсан үгүй. Өөр юмугаас болов уу? Өрөөл бусдаас болов уу? Үгүй ээ. Үсмэрч төлөгчдөр очиж асуудаг хэрэгээ. Гэж шийдээд алс холын аян замд гарчээ. Өндөр уулс ийг давж өргөн голыг гаталсаар өдөр шөнөгүй явлаа. Бүтэлгүй хүү надад бүтж байгаа ч юм алга чадахгүй мэдэхгүй ч гэлээ чаддаг юм шиг л зүтгэн дээ. Гэж яваад замдаа нэг өлөн хөх чонтой тааралдаж юм. Хавирга сүвэн нийлчихсэн хатин гартаж турсан чоно тэник хүү хараад сайн явж байна уу хүмэн. Тэгээ тэгээд хаанаасан хаа хүрхэж явна дөө гэж асууж таних хүүч хариуд нь өдий болтол өөдтэй алигтай амьдрсэнгүй өөр юм руугаас болов уу өрөөл бусдаас болов уу үзмэрчид очиж асуухаар явж байна да гэж үнэн учраа хэлжээ. Өдий болтол цадна гэдгийг үзээгүй л явна. Гүй явал ходоод гэдсэн дүүргээд хоньшоор он тостотл цадаж нэг болох бол гэдгийг чи үзмэрчээс нэг асуугаад өгөөч те гэж өнөөх чон гуйлаа. Асуугаад ёо асуугаад үг ямар өөрөөлөх вэ штэ гэсээр тэник хүү цаашаа гэн явлаа. Бүтэлгүй хүү надад бүтж байгаа ч юм алга чадахгүй мэдэхгүй ч гэлээ чаддаг юм шиг л зүтгэн дээ. Ингээд өндөр уулсыг давж өргөн өргөн голыг гаталсаар өвс ногоо тэгшилсэн сайхан тал ирлээ. Гү тэнд нэг сайхан бүсгүй хонирулаад явж байна гин. Залуу бүсгүй тэник хүүг харж хаад мен тус мэдлсэн хаа хурж яваг ин асууж гинэ. Тэник хүүч өдий болтол өөдтэй олигтой амьдарсангүй. Өөр юм буруугаас болов уу? Өрөөл бусдаас болов уу? Үзмэрчдэд очиж асуудаг хэрэг гэдэл алс холын замд гараад явж байгаа хүнтэй би гэж гинэ. Бүсгүйч эд хөрөнгө илбэг байлаа гэд энэ насандан жаргал ёр үнсэнгүй. Аз жаргал хизээ ирэхийг асуугаад ирээрээ тэр үзмэрчээсээ гэж гуйлаа. Таник хүүч асуугаад ир ёо асуугаад ир үг ямар үүрүүлэх биш дээ гэсээр толгой дохин нэмсэглээд заман хөн цааш явжээ.
Бүтэлгүй хүү надад бүтэж байгаа ачин малга чадахгүй мэдхгүй гэлээ чи чаддаг юм шиг л зүтгэн да. Ингээд цаашаа явж байгаад навч нахиагүй нэг нүцгэн хуухай модтой таралдлаа гинэм. Сумны дэлгэр цаг байж битэл ногоо навччгүй нүцгэн модыг хараад тэнэг хүү айхан зогслоо. Тэгтэл гото наран талд байж байгаа мөртлөө навч цэцэг ёр ургахгүй юм ус ундрагны дэргэд ургадаг мөртлөө унган бием нь хатаад байх юм гэж мод гомдлон байхыг тэнэг хүү сонсоод хөдөө болтол олигтай өөдтэй амьдрсэнгүй өөрийн буруугаас болов уу өрөөл устаас болов уу үзмэрчтэй очиж асуухаар явж байна. Асуулгаж хэлүүлэх зүйл байвал ам дамжуулаад өгч болно шүү гэсэнд үгүй яавал навч мөчрөнд найгсан сайхан мод болох бол үгүй тэр мэрэгэн үзмэрчээсэн нэг асуугаад ирээч дээ гэжээ. Асуугаад ёо асуугаад ирээ үг ямар үүрүүлэх вэ штэ гэсээр тэнэг хүү цаашаагаан явлаа. Тэнэг хүүч цаашаа явсаар зорсон газраан хүрч мэрэгэн үзмэрчтэй уулзаж гинэ. Мэрэгэн үзмэрч тэнэг хүүг хараад "За залуу хүү ханасаа хаа хүрхээр явж байна да?" гэж асуулаа. Тэнэг хүү "Өөдөө болтол өөдөртөө олигтой амьдрсэнгүй. Өөрийн буруугаас болов уу? Өрөөл бусдаас болов уу? Үзмэрч танаас асуух л гэж ирлээ" гэхэд нь үзмэрч тэнэг хүүг нэмсгэлэн хараад "Өөдлөх хов заяа өөрт чинь байна. Зол жаргалыг чи замдан олох болно" гэжээ. Тэнэг хүүч баярсан талархсан ч хэлээд чон залуу бүсгүй мод урвын загсныг асуугаад гэрийн зүг баяр хөөртэй дусаж гинэ. Замдан тэр "Өөдлөх хов заяа өрөн ирэхээс хойш өнгөрсөн амьдралаа мартаж орхино. Зол жаргал замаас олтхоос хойш зовх юмгүй сайхан амьдрно" гэж дуулсаар явлаа. Ингэж явсаар модтой таарлаа. Модч "За тэнэг хүүмэн мэрэгэн үзмэрч намайг яавал сагалгар навчтай сайхан мод болно гэж байна да" гэхэд нь тэнэг хүү "Үндсэн дор чинь үнэт эрдэнэ байна гинэ. Булаатай тэр эрдэнэ булаг шанданд хүрэхгүй байгаа учраас мод чамайг хатаж гандсан байна" гэж байна. Гэхэд нь "Иш тэнэг хэн хүү мэндэ булаатай тэр эрдэнийг бушуухан ухаад авч хаач чи. Алт мөнгөтэй болоод баяжвал амьдралд ч нэрэг болохос уу" гэсэнд тэнэг хүү "Өөдлөх хов заяа өөрөн ирэхээс хойш өнгөрсөн амьдралаа мартаж орхиод зол жаргалыг би замаас сан олчоод зовх юмгүй сайхан амьдрах байтал булаатай алтыг ухаж би энэ зовх хэрэг юу вэ" гэчхэд цааш яваад өгчээ. Өндөр уурсыг давж өргөн голыг гатлсаар өвс ногоо тэгширсэн тал газар ирлээ. Нөх сайхан бүсгүйч тэнэг хүүг хараад баярлан досч "За тэгэд намайг яавал аз жаргалтай амьдрна гэж байна" гэж асуулаа. Тэнэг хүү нүдэн анийлган шүдэн ярцайлган инээгээд "Хани жилтэй болвол чамайг хайсан аз жаргалан олноо гэж байна лээ" гэсэнд залуу бүсгүй "Эр нөхөрмөнд болооч те эндэн хоёулаа сайхан амьдрий л да" гэж тэнэг хүүгээс гуйлаа. "Өөдлөх хов заяа өрөн ирэхээс хойш өнгөрсөн амьдралаа мартаж орхино. Зол жаргал замд минь байгаа болохоор зовх юмгүй сайхан амьдрах болно. Энд үлдэж чамтай суух эргүү тэнэг би бишээ" гичгэд замаан хөөгөөд цаашаа явжээ. "Өөдлөх хов заяа өрөн ирэхээс хойш өнгөрсөн амьдралаа мартаж орхино. Зол жаргал замаас олтхоос хойш зовх юмгүй сайхан амьдрно" ингээд цаашаа явсаар байгаад өнөөх өлөн хөх чонтой таардаж гин чон урд үрдийнхаас ч улам ч гуринхалчихсан тэнэг хүүг зам дээр хүлээгээд сууж байна гин шүү чон. "За тэгэд сайн явж ирвүү тэнэг хүү минь ээ" "Сайн явж ирлээ. За тэгэд
мэрэгэн үзмэрч намайг яавал өлсөхгүй амьдр гэж байна те. Мэрэгэн үзмэрч чамайг ус тос ялгадаггүй тэнгийг идвэл дахиж өлсөхгүй гэж хэлсэн гэж. Ингээд хүү чанд замд тохиолдсон явдлаан нэгд нэггүй ярьж өглөө гэн. Тэнэг хүүгийн яриаг чон анхааралтай наргүй сонсчээ дуусаад аман анган арцайд л инээж гарлаа. Энэ хорвоо дээр ус тос ялгадаггүй тэнэг гэвэл чийл байн шүү дээ гэж хэлчихэд ганцхан өмгөөд зайлгаж хаж гинэ. Та бүхэн дараах бичлэгээс дэгдэх хийхэд зурсан бол дэгдэх хийгээд хамгийн хайртай хүндээ бэлгэлээрэй. Ингээд бид хоёртай байсан үзэгч хүүхдүүдэд баярлалаа. Дараагийн дугаараар уралцъя. Төр баяртай. Баяртай.